Ерхэн сайдын энэ өдрийн амар хүнэг айлтар мэтлээ. За над хоёр асуулт байгаа. За бүгд нь бол мэдээж хэрэг бид яг зорилгодоо нийцсэн бүтэц тодорхойлох нь бол ерхэн сайдын өөрийнх нь бүрэн эрхийн асуудал. Энэ бүтцийг бол би бүгд нь бол одоо дэмжиж байна. Хоёр зүйл дээр нэг нь бол одоо яамны нэршлийн холбоотой нэг төр нэршлийн холбоотой бас нэг агуулгатай холбоотой нэг асуулт байна. Энэ одоо чи нийгмийн харилцааны гол одоо бүрэлдэхүүн хэсэг бол хөдөлмөр эрхлэлт хөдөлмөрийн харилцаа гэдэг засгийн хэлбэр ямар байхаас үл шалтгаалаад за төрийн байгууллага ямар байхаас үл шалтгаалаад нийгмийн байгууллага ямар байхаас үл шалтгаалаад хөдөлмөр гэсэн одоо шинэ тодорхойлтоо төрийн захиргааны төв байгуул байсаар хэлсэн л дээ. Би бас гадны одоо улс орнууд гэсэн бас үзлээ. Заавал байгаль амл. Тэгэхээр энэ дээр энэ хөдөлмөр гэдэг нь чигүүргээр байж байгаа юм чинь яамныхаа нэршил дээр энэ хүн амын хөгжлийн одоо хүний хөгжлийн араас одоо энийг тодорхойлоод оруулчвал зомжтой байгаагүй юу? Энийг ямар одоо шийдлээр ингэж хийсэн бэ гэдэг нэг асуулт байна. Хоёр дахь асуулт болохоор энэ хуамын хүний хөгжлөө, хуамын хөгжлөө гэсэн бас нэг юм ойлголтын бас нэг асуулт байна. Хүний хөгжил байх юм бол бид өөрсдөө мэдж байгаа энэ олон улсын хөгжлийн стратеги шүү дээ. Тэмийн нэг цүнсний байгууллагаас тодорхойлжсэн хөргөн хүрээнд яригдан л да. Тэгэхээр энэ боловсрол нь орж ирдэг, эрүүл мэнд нь орж ирдэг, эдийн засгийн өөрөө орж ирээд орлогын асуудал яригдаг нэг ийм л одоо үжил баримтлал. Чин нобель шагнал авчихсан одоо зүйл дээ. Харин бидний өнгөрсөн хугацаанд хэрэгж таньсан энэ яг нь томьёоны юм бол хүн амын буюу одоо нөгөөх нь үлгийн дэвлэлт, нөгөөх нь бол population development шүү дээ. Тэгэхээр хүн амын бүлгүүдийн гэдэг энэ хөгжлийн бодлогыг л одоо шинэ энэ яам өөрөө чиг үүргийн хувьд хариуцж байгаа. Тэгэхээр яг миний хувьд бол нөгөө том концепцээр нэрлэлчихэр зэрэг бүх юм оруулсан юм шиг болчих гадтайдаг. Аа тэгсэн одоо нөгөө яг таныхаар тодорхойлох юм бол хүн амынхаар бол бас чиг үүрт нь оруулсан байна л да. Тэргээр нэрлэлчихвэл зүг байгаа юу гэдэг нэг ийм хоёр асуулт байна. Ха саяныхтай холбоод яг хүний хөгжлийг бол яг боловсролын түвшинд бас хэрэгэлдэг л дээ. Боловсрол дээр бол яг хүүхдийн хөгжлийн асуулт болгоод ярьчихдгийг. Гэтэ бид үзэл баримтын түвшинд авч байгаа учраас энэ нэршлийг саяны хүн амын хөгжил үү хүний хөгжлийн гэдэг дээр одоо чинь таа бүх маань яаж одоо бодсон бэ гэсэн юм асуулт байна. Баярлалаа. За ерөөсэд би бас түрүү хэлсэн энэ нийгмийн хамгаалал хөтөлмөр гэдэг ингээд салчглаар одоо яг яамн дотор бол ингээд нийгмийн хамгааллынх ингээд нэг хэсэг хөдөлмөрийнх ингээд нэг хэсэг байна. Тэдгээр бүгдээрээ нийлээд бид нар хүний хөгжлийн асуудал гэдгийг бол баг хардггүй. А тэгээд сайд нь хөдөлмөр талын хүн очвол хөдөлмөр талаа бариад явчихдаг. Нийгмийн хамгаалалт талын хүн очвол нийгмийн хамгаалалт талаа бариад эмх эрэгтэй хүн очвол илүү хөдөлмөр талаа бариад эмэгтэй хүн очвол илүү нийгмийн хамгаалалт талаа бариад ингээд яваад байдаг. Гэтэл бид нар бүхэлдээ энэ яам маань өөрөө яг үнэн хүн ам гэхлээр бас ерөнхий болчиход хүн ам гэхлээр яг хүнд хариуцаад ямар ажил хийх юм гэр бүл ягаад гэвэл нийгмийн нэгж бол гэр бүл аа тэгээд гэр бүлийн асуудлаар яг манайх эргэцүүн энэ орчнууд ч гэсэн бас нэлээн одоо илүү сайжрах хэвээр гэр бүлийн орчин энэ нь өөрөө хүүхдийн хүмүүжилд одоо маш их нөлөөлж байгаа энэ бол өөрөө Монгол улсын одоо ирээдүйн иргэнийг бэлтэж байгаа хамгийн одоо анхан шатны нэгжүүл өөрөө гэр бүл юм. Гэр бүлийн асуудлыг бид нэр илүү их анхаарах хэрэгтэй. Энэ дээр хөдөлмөр, нийгмийн хамгаалал бүгд нийлж орох юм а. Энэ нь өөрөө хүний хөгжил юм а гэж хараасай л гэж хүсэж байна. А бусад газар бол одоо нийгмийн хамгаалал нь тусдаа эрхлэх сайдтай, хөдөлмөр нь тусдаа одоо эрхлэх сайдтай л явж байгаа шүү дээ. Сингапур эдгээр бол бүгдээрээ тийм манайх шиг ингэж дөнгөй нийтлэг хариуцдаг. Ер нь яг манай төрийн бүтцийн нэг алдаа бол хит тийм ерөнхий явц. Тэгээ нэг юм хит ерөнхий юм донд ерөнхийлсэр байтал нэг жил өнгөрөөл дахиад 2 жил өнгөрөөл ингээл явцдаг. Тэгэхээр ерөнхий чиг үүргүүдийг илүү зорилгыг нь тодтох ёо л гэж байна. Гэр бүл гэдэг энэ агуулга руу бид нэр бүхэлдээ явуулж чадвал энэ донд нийгмийн хамгаалал хөтөлмөр бүх зүйл цогцоолголт юм а гэдэг хараасай л гэж. Яг энэ дээр мэдээж хөдөлмөр зэрэг юм өгүүдийг хилцүүлгийн явцад одоо парламентын гишүүд та бүхэн оруулж болно. Аа гэхдээ яг удсын газраас одоо оруулж ирж байгаа бүтц учраас энэ бол ингээд нэг бас салгаад ингээд явхаар одоо бас яг ингээд гүйтдэх засаг шиг яг бүтэн бас мэдээлэлтэйгээр оруулж ирнэ гэж бас хэцүү. Тийм учраас энэ тэнд байгаа юмнуудыг хамаагүй салгахгүй байхыг бас та бүхнээсээ хичээнгүй үлэмсэе. Тэгээд ажиллахгүй юм бүтц бас болгоод хайчдаг. Одоо жишээлбэл эдийн засгийн яам дээр явж байхад концессиг аваачаад булаацалтаад нөгөө аль яамнаас аваад өгчдөг лээ. Тэгээ одоо хүртэл нөгөө нэг юунууд нь
концентрийн асуудлууд маргаантай уг нь бол эдийн засгийн ам, бодлогын л ам, буюу үндэсний хөгжлийн газар би болсон. Гэтэл аваачаа тэнцээ надад концесс авах хэрэгтэй ч үгүй нэг юм болоо. Тэгээ тэр нь худалдаа авах ажиллагаа юу хоёрын дунд аваачаад яг төсөв хэлцэж явах үед эцсийн найруулга дээр гацаацсан. Иймэрхүү бас зүйлүүд дээр парламентын гишүүд маань илүү хүндэтгэлтэй хандаасай л гэж одоо хүсэж байна. Тэгээд энэ бол эхлэлцэг бид нар төсвийн одоо 3 удаа төсөв хийгдэн тийм ээ. Бүр ерхий үрийн за 4 удаа гэж болно. Тус бүр 10%-аар ерөөхдөө одоо энэ бүтцийг илүү оновчтой болгоё гэдэг ийм нийтлэг жишэг дээр улс төрийн намууд бас тохирсон байгаа. Тийм учраас нэг өөрөөр бүтцийг илүү хооронд нөгөө нэг уялдуулах төрийн албан хаагчдын зарих нь ачаалал хэд их зарим нь бага байгаа байдлыг тэнцвэржүүлэх ийм зүйлийг одоо хийгднэ гэж ойлгож болно. Тэгэхээр энийг бид нар одоо хамтдаа хийгээд явах ийм зүйл рүү эхлэхийн тулд энэ малгайг одоо бүтцийг оруулж ирж концепц хийж байгаа ойлголтыг оруулж ирж байгаа юм. За баярлалаа. Тодруулах уу? Нэмчихсэх уу? Болсноо? За нэмчихсэн үзэлхээр шүү. На за би яг энэхий сайдны хэлж байгаа тэр гэр бүл гэж нэршлэр хэлж байгаад бол ерөөсөө тэнд бол санал нэг байгаа. Нийгмийн анхдагч бүтс нь угаасаа гэр бүл, нийгмийн суур одоо бүтс нь бол гэр бүл гэдэг бид нар бүгд нэг мэдж байгаа. Гэр бүлийн хөгжил бол нийгмийн хөгжлийн үндсэл гэж ойлгож байгаа юм л да. Яг л зөвхөн миний асуугаад байгаа нь бол яг тэр гэр бүл хүн амын хөгжлийн араас тасралт тавиад одоо чинь хөдөлмөр гэдээ оруулчиж болохоор байхад гэж ойлголоо. Би өчигдөр оройч нь хайлт хийлээ. Тэгэхээр бол Либиз гэдэг улсад бол яг одоо саяны энэ гэр бүл хүн одоо гэр бүл хүний хөгжил тэгээд одоо шинэ уугуул иргэдийн одоогийн яамд л байна л да. Энэ тэгт бол яг хүний хөгжлийн яам бол тусдаа байна гэдэг ч юм уу. Энэ тэгт бол манайхтай адилхан одоо засгэлтэй уус шүү дээ. Парламент засгэлтэй. Тэгэл яг байж бол бодож байгаа араас нь тасалгаад оруулчихвал чигүүрийн дотор маш олон одоо чигүүр бол энэ яамдэр байгаа учраас тэгээд нэрсчихвэл гадагшаа хэлцэж гисэн амар болов уу гэж бодож энэ зүгээр асууж. За. Тэнь бол парламентын бүр их. Тэгээд яг нь нийгмийн хамгаалалт хөтөлмөрийн сайд руу ажиллажсэн хүн үнэхээр яг хөтөлмөр гэдэг үг орхон нь бол чухал гэдэг тийм агуулга одоо байхыг үүс харахгүй. Гэхдээ ингээд л нэг салгаж харчлаар цогцоор харах юм нь улам багасаал тэгээл нөгөө яамн дотор байгаа гадрууд чинь манай хөтөлмөрийн асуудал нийгмийн хамгаалалт ямар ч асуудал бай. Манай хүүхдийн асуудал залуучуудад ямар ч хамаагүй гэж яваад байгаа нь ер нь яг бүтцээсээ илүүтэй нөгөө манай төрийн албагчдын маань ойлголт өөрөө интеграцт орох ойлголт өөрөө цогцоолох салангад байгаа зүйлүүдэд олж харах гэдэг зүйл рүү бас том реформ сэтгэлгээний хувьд хийгдээсэй л гэж бас хүсэж байгаа юм. Тэгээд тэрийг таад ба хилцүүлгийнхаа явцад яриад ингээд явахт бол улсын их хурлын онцгой бүр хадгалагдаж штэ. За баярлалаа. За ариун